Улсын хурлын төсвийн байнгын хорооны гишүүд 2020 оны улсын төсвөд хэсэгчлэн тавьсан эргэлэгчийн хоригийн зарим заалтыг хүлээн зөвшөөрөх боломжгүй гэсэн байр суурьтай байна. Харин нийгэм даатгалын шимтгэлийн орлого зарлагтай холбогдох ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зөвөө гэж байнгын хорооны гишүүд үзэж байна. За, улсын хурл 2020 оны улсын төсвийг батлан гаргахтаа алдагдлын хэмжээ хэт өсгсөн, бас хэрэгжих боломжгүй хийсвэр орлогыг төлөвлөсөн, он дамжин баригдах зарим барилга байгууламжийн хөрөнгө оруулалтыг тусгасан буруу шийдвэр болсон гэж Монгол улсын эрхлэгч үзэж холбогдох заалтуудад нь хориг тавиад байгаа юм. 386 барилга гарах хэмжээнд болохгүй гэж үзсэн. Дараагийн их хурлын 2020 оны сүүлийн хагас, 2021 оны бүтэн төсөв, 2022 оны бүтэн төсвийг энэ их хурл зарцуулчаад явах гэж байгаа нь өөрөө буруу байна гэж үзсэн. За, улсын хурл 2020 онд нийгмийн даатгалын шимтгэлийн 2% нэмэгдлээр 170 тэрбум гаруй төгрөгийн орлогыг улсын төсөв төвлөрүүлэхээр тусгасан. Иргэдэд ачаалл үүсэх алдаатай бодлого засах ёстой гэсэн байр сууриас төрийн тэргүй хандж байна. Тухайн асуудлаар эрхлэгчийн тавьсан хоригийг хүлээ авах нь зөвгөж улсын хурлын төсвийн байнгын хорооны гишүүд үзэж байна. За, харин тухайн асуудлаар сангийн сайд Хүрэл Баатар тайлбар өглөө. Нөгөө их гой нэртэй бондууд яг авсан төсөв 4-5 төсөвтэй явж замбраагүй, төсвийн сахилга батгүй, юу дураараа хийж төсвийн алдагдлыг 10 дотоодын нийтээс 17% өргөж байх үедээ одоо бий болгосон одоо өрийн асуудлуудыг энэ дээр бид нар бас ярих л учиртай шүү. Тэр өөрөө төлж чадахгүй учраас Олон улсын валютын сангийн хөтөлбөрт ороод 2017 оны 4 сарын 14-нд улсын хурлаар энийг баталсан. Түүнээс биш, хөрөлцөхийн засгийн газар татвар нэмж орж ирсэн юм. Ширхэгч байхгүй. За, мөн улсын хурл ирээдүйн өв сангийн тухай хуулийг 2016 онд батлан гаргасан. Тухайн хуулийн дагуу ирээдүйн өв сангийн корпорац байгуулагдах ёстой байсан боловч өнөөг хүртэл хэрэгжээгүй. Энэ удаагийн улсын хурл хуульд нэмэлт өөрчлөлт оруулж санг сангийн яамны мэдэлд оруулахар шийдсэн. За, энэ бол буруу шийдвэр болсон гэж Монгол улсын эрхлэгч үзэж мөн л хориг тавиад байгаа юм. За, улсын хурл эрхлэгчийн хоригийг хүлээ авах хэсэг шийдвэрийг чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэж байж гарах юм.